өмнө сонгуулийн тойргийг хуваарлсан байх учиртай. За ингэхдээ нийслэлийн тойргоос цөөлж зарим аймагт тойрог нэмэх гэсэн эрх баригчдын нууц төлөвлөгөөг ийлүүлж маргаан дагуулад байна. Монголчуудын талаас илүү намдардаг нийслэл хотын тойргийг хасах нь байтугай нэмэх ёстой. За мөн нэгч төгрөгийн зардал гарахгүй сонгуул явуулах боломжгүй учраас зардлаа ил тод зарлах ёстой хэмээн сөрөг хүчнийхэн мэдгдсэн байна. Улсын хурлын сонгуулийн тойргийг 2-р сарын 1-ний өдрөөс өмнө хуваарлсан байх цаг хугацааны хязгаар байгаа. Тиймээс энэхүү хугацаанд багтааж тойргоо хил амгуухан хуваарлж чадах хэсэг нь эргэлзээтэй болоод байна. Учир нь нийслэлийн 28 тойргоос 4-ийг нь хасч зарим аймаг дээр нэмэх гэсэн нууц төлөвлөгөө нь ил болж хэрэглэн сэдв үүсгэж байна. Хэдийгээр хүн амын тоо, нутаг дэвсгэрийн төлөөлөл, тойргийн хилэн тасрахгүй байх гэсэн 3 зарчмыг барина гэсэн тайлбар гарч ирсэн. Гэвч нийслэлийн тойргоос хасах замаар хөдөөгийн тойргийг нь нэмнэ гэж байгаа нь хүн амын тоо харгалцсан хэрэг бишээ гэсэн тайлбарч гарч байна. 28 мандатаас чинь 4 мандатыг аваад нэг одоо тойрогтой аймагуд дээр шилжүүлнэ гэдэг. Ингээ үзэх юм бол нийслэл маань 24 мандаттай, аймагуд маань 52 мандат болох гэдэг байхгүй. Ийм шудраг босоож болохгүй. Хүн амын баг одоо 50-60% нь нийслэл Улаанбаатар хотод амьдарч байхад нийт мандатын одоо 3/1 нь тийм ээ нийслэл ногдож байгаа. А тэгээд хүн амын одоо нэг 50 өрхгүй шахам хувь нь хөдөө оронтхууд байж байгаа. Гэтэл тэнд одоо нийт мандатын одоо 3/2 нь хөдөө оронтхуудаар байна гэдэг бол энэ шудраг бас судлаа. Тэгээд өнөөдөр төлөөллийн зарчим ч гэсэн алдагдчихж байгаа шүү дээ. Ер нь бол өнөөдөр жишээ нь хөдөө оронтхоос нэг одоо ойролцоо 15-20,000 хүн дутмаас нэг мандат гарч ийн гэж харах юм бол Улаанбаатар хотод бол 40-50,000-аас нэг хүн гарч байгаа. Тэгэхээр ийм тэнцвэртэй бас төлөөллийн нөхцөл байдал байгаа учраас бид нар энэ дээр ядахтай одоо байгаа энэ төлөөллийнхөө мандатын тоог хിവэр үлдээгээд тэр хөдөө оронтод байгаа 48 мандат дотроо хуваарлтуудаа дахиж одоо хийгээч гэдэг ийм сандыг өгсөн. Энэ удаагийн сонгуулийг мөнгөний сонгуул болохоос сэргийлж 76 жижиг мажоритарыг 26 том мажоритараар сольсон дэвшил болсон гэж байгаа. Гэхдээ тойрго зурхтаа өөртөө ашигтай байдлаар шийтгэх гэж байгаад унсан нүхэндээ өөртөө унсан ардчид намынхны алдаагч ардын намынхан давтах магадлал байна. Өөрөөр хэлэх юм бол цөөхөн хүний ашиг сонирхол тааруулж тойрго хуваарлах гэж байгаа боловч хүссэн үр дүнг авчирах хэсэг нь эргэлзээтэй юм. Нөгөө талаар сонгуульд нэр дэвшигчдээс мөнгө авна авахгүй гэсэн зарчмаа намууд өөрсдийнхөөрөө энхүү тайлбарлаж байгаа юм. Хандиугээр сонгуул дэлхийн аль ч улсад явдгүй. Америк ачсан юм сонгуул яж табасан. Тэдэн сарын тэдэн гэхэд тэдэн дөрвөн тэдэн долларын тэдэн сая долларын хандил цуглуул. Чадахгүй болвол чи дараагийн дебатанд орж чадахгүй гэж. Сая Эндрю Ян гээд хятад гаралтай Америкийн иргэн хамгийн сүүлийн дебатанд орж чадсангүй. Хэрвээ тэр хүнийг дэмжсэн одоо 10-20-30 долларын ханд өгдөг хийдшүүдийн 1 сая хүн 2 сая хүн байхгүй бол тэр хүнийг жинхэнэ сонгуультай очоод амжилт гаргаж чадахгүй гэж үнэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ намдаа хандив цуглуулдаг нэр дэвшчийн үнэлэх авсныхаа дараа өөрөө дансаа гаргаа хандив цуглуулдаг